Тэгээ. Баянбүр гэдэг нэртэй бүтээл байна. Media installation гэж хэлж байна. Тэгээд бүтээлийн маань санаа гэвэл ерөнхийдөө дотор бас байгаа. Дотор ажил энэ хоёр нь хоорондоо холбоотой бөгөөд оно нэг хүн байгальтайгаа ингээд нийцж амьдраасаа тэгээ одоо байгалаа сүтгэхээс илүү хамт ингээд зөвхөн амьдраасаа гэдэг л санааг гаргаж ирсэн. Энийг ханаас санааг нь олж авсан байх. Санаа болохоор өнгөрсөн жил Дорногавд болсон арга хэмжээнд Ibimap дээр ерөөхдөө тэнд очиход ингээд битүү зөлдөлттэй хэсэг ганцхан одоо юм байгаа бидний болсон хэсэг тойроод модтай одоо өдөр болгон хэдэн тон усаар усалдаг гэлээ. Тэгээ нүг зөлжилт их явагдсан тухайга тухайн бодол орж ирээд тэгээд ерөнхийдөө бичлэг хийгээд тэр бичлэгээ эдитлээд ийшээ оруулсан байна. Дотор болохоор яг эдитгүй буюу natural тэг видео хэсэгтэй тийм ажил байна. Тийм нэг хүн байгууллага барилгалуу орохлоор нэг байгалаас юм тасарчдаг юм шиг санагдаа. Тэр байгальтай холбохын тулд одоо энэ дууны ус ингээд сэргэлж байгаа чимээгээр нь ерөөхдөө байгалыг ортуулж өгөөд дээрэс нь яг natural видеогоор нь тэр нэг хүртгэж хүртүүл хүргэж хөх гэж л зарсан да. Тэгээд